Энэ онд Олон аймгийн түүхт ой тохиож байгаа. Үүний нэг нь Сүхбаатар аймаг 2012 онд төр засаг Сүхбаатарчуудын 70 жилийн хөдөлмөр бүтээлийг үнэлж хөдөлмөрийн гавьяаны улаан туги одонгоор шагнаж байсан бол 1.10-ны дараа ийхүү 80 жилийн тэгш ойгоор Сүхбаатар аймгийг Сүхбаатарын одонгоор шагналаа. Өнөөдөр Сүхбаатар аймгийн түүхт 80 жилийн ой тохиож байна. Анх 1942 онд Сүхбаатар аймаг Мандлын хийдийн туйрын дээр Жавхлан Шарга нэртэйгээр байгуулагдаж байсан. Анх байгуулагдах үедээ аймгийн хүн амынтаа 29.2 мянга, за мөн аймгийн орлого нь 1.1 сая төгрөг байсан бол өнөөдөр Сүхбаатар аймгийн хүн ам 65 мянга гаруй болтлоосч дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нь 590 гаруй тэрбум төгрөг болжээ. Манай Сүхбаатарчууд удаан хугацааны шаргуу хөдөлмөрөөр оюун ухаанаараа шилдэг амар үлдрийн мал сүргийг бий болгон шилд Монгол малын өндөр усыг сайжруулан улсын зорныхоо бодтой хөдөлмөр оруулсныг энэ сайхан баярын өдөр зохон тэмдэглэж хаалттай байна. Сүхбаатар аймагт бүх насны хүүхэд боловсролыг хүртээмжтэйгээр хүртэж байна. Мөн орон нутгад дид бүтцийг даган хөгжил гэдэг жишг Сүхбаатар аймагт байгаа. Тодорхойлбол Сүхбаатар аймаг 2009 онд 5 км замтай байсан бол энэ онд 5 тойрог замаар бүрэн холбогдож 60 гаруй км автозамыг барьж ашиглалтанд оруулжээ. Мөн Монгол улсын хэмжээнд төмөр замын 2 дахь гарц болж байна. 1943 оны 2-р сарын 20-ны өдрийн 5-р тогтоолоор Тус аймгийг төр нийгмийг үндслэн байгуулагчдын нэг цэргийн нэрт жанжин Дээд Сүхбаатарын нэрэмжит болгосноор Жавхлан Шарга аймгийг Сүхбаатар аймаг гэж нэрийдэн Мандлын овооны бэлээс өөрөө сэлгэж баруун урт хотын хөвөнөө шилжин суурьсан байдаг. Монгол улсын далай дарах 2-р замыг нээсэн төмөр замтай автозамтай зүүн бүсийн хөгжил буюу Монгол улсын хөгжил эдийн засагт онцгой хөв нэмрүүлсэн аймаг болохын төлөө бүгдээрээ хичээн зүтгэтгэе гэж шаргал түүхийн сэстэр тод томруун үлдэж буй 80 жилийн ойгороо сайхан надараа гэдэг хүсэн ёроё. Ийхүү Сүхбаатар аймаг анх эсгийгэр төвлөрөн үйл ажиллагаа эхэлж байсан бол өнөөдөр эрүүл мэнд боловсрал гэх мэтээр бүх салбараа эрчимтэй хөгжүүлсэн орчин үеийн төгслөг хот суурин болтлоо хөгжөөд байна.